Сайн бацхан уу эрхэм үзэгчдээ, сайн бацхан уу хүүхдүүдээ. Боловсрол шинжлэх ухааны яам Монголын үндэсний олон нийтийн телевизийн дараагийн хуудас нэвтрүүлэг хамтран хэрэгжүүлж буй ном хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа сургуулийн өмнөх боловсролын насныхан зориулсан тусгай дугаарын 3 дахь нэвтрүүлэг ийхүү эхэлж байна. Сургуулийн өмнөх боловсролын насныхан зориулсан тусгай дугааруудын маань өмнөх дугаарт нийслэлийн чингэлтэй дүргийн цэцэрлэгүүдийн шилдэг уншигч ном сонирхогч хүүхдүүд оролцож алтан загсны үлгэрийн тухай ярилцаж алдарт Пушкиний зохиолыг үргэлжлүүлэн бичиж дараагийн хуудасаа бүтээсэн бол энэ удаагийн манд дугаарт нийслэлийн Баянгол дүүргийн 86 дугаар цэцэрлэгийн хүүхдүүд оролцож мөн өөрсдийнхөө зохиолд төдийг төрөн дараагийн хуудасаа бичгээр хүрэлцэн ирсэн байна. За ингээд оролцогч хүүхдүүдэд танилцуулъя. За 86 дугаар цэцэрлэг Батсүхийн намун. За хөдөр чулууны хачуун, тава төржийн үлзий сайхан, алтан хуйгийн өсөх баяр, лавг сөрөнгийн эренчин ханд, эрдэн баярын жаргал. За мөн энд оролцогч 6 хүүхдийн маань ангийнх нь үлзий ирсэн байна. Бүх хүүхдүүдэд амжилт хүсье. За манай хүүхдүүд хэр их үлгэр уншдаг вэ? Үлгэр уншдаг, уншуулдаг хүүхэд байна уу? Багшаараа, аав ээж эмээ өгөр гараа өргөдөө. За өсвэрийн дуртай ном нь юу вэ ер нь? Супермен. Эренчин ханд ямар үлгэр хамгийн дуртай вэ? Цасанго. Аа, цасанго. Хин хачуун бас цасанго дуртай юу? Аа, тэгэд ямар үлгэр? А, тон жэрийг үзэх дуртай юм а те. Аа, хаан жаргал. Эндрэс. Аа, Эндрэсний үлгэрүүд үү? Хөөх, ямар мундаг юм бэ? Гур зохиолчтой нь мэддэм ба штэ, тийм ээ. За, манай хүүхдүүд бүгдээрээ ийм ном унших дуртай. Тэр дундаа үлгэр сонсох дуртай хүүхдүүд байна. Тэгэхээр өнөөдрийг бидний сонгож авсан дараагийн хуудсыг үргэлжлүүлэн зохиох гэж ярилцах гэж байгаа үлгэр маань нугасны муухай дэгдээхэй. Энэ олон хүүхдэд зориулж олон гоё үлгэрийг бичсэн Андерсон гэж хүн байдаг. Энэ үлгэрээ бүгдээрээ сонсох уу? За, та нар дандаа ном унших дуртай юм чи тийм ээ? Дээ урдын цагт нэг хуучин суурьнд энд нэг нугас. Нугас шууг мэдэх үү? Хаан амьдрэх шүү, яадаг шүү, онцлог нь юу юм? Усан цэлдэг шоу юу тий. За зөв нугас. Олон үн шуу чи яадаг үлээ өндгөө? Гаргаад тэгээд дараа нь. Оо дараад өндгөө дарна гэдэг тий. Шуу өндгөө дарддаг. Тэгээд дэгдээхэй болгодог. Тэгээд нэг тэгээд жижигхэн өндгнөөс нь гурван ангаахаа гарч ирсэн. Аа гараад ирд юм ээ тийм ээ. Оо нугасны муухай дэгдээхэйг та нар мэддэм бэ тий? За тэгвэл яриад өгч. За тэгээд дарж исэн чи өндгнүүдээс нь ангаахаа гараад ирсэн юм байна. Тэгсэн чи яасан? Тэгээд таан өндгдөггүй. Тэр өндгөн тодроос аавр. Аха, нэг том өндөг хагарахгүй байгаад ирсэн юм байна тий? Тэгээд өгч жоод тэгээд чи ямар өндгдөгдөхэй гараад ирсэн? Цагаан муутай. Саар дөнгөтэй. Аха. Бусад дэгдээхэнээс өөр дэгдээхэ гараад ирсэн тий? Тий. За зөв. Тэгсэн чинь яасан бэ? Тэгээ тань толготой тэгээ саар нүгтээ нугасаас болохоор муухай. Аа зөв зөв. Тэр нугасны дэгдээхэнүүдээс өөр байгаадсэн юм байна тийм ээ? Тий. Тийм байна. Тэгсэн чи дэгдээхэ яасан бэ? Ганцаараа үлдээд та тэнэг ганцаараа яваад исэн чи нэг агуу болдож тэрүүнд нь амьдэрдэг. Тэгсэн чинь ямар үлрэл болдог вэ? Намар. Дараа нь ямар үлрэл болдог вэ? Өвөл. За намрын сүүл болоод өвөл эхлэх гэсэн чинь. Энд үлдэж өгчихнээс тэндэрч дошуулж үгийг өөрөхөд үсээ гасан чинь. Тэгжсэн чинь нэг жижигхан байшин харагддаг тийм үү? За байшин дотсон чи хэн байдаг вэ? Дахаан муу. Нохоо хоёр байждаг тий. Ааха. Өөр нэг номын бас ном дээр гарсныг уншсан хүүхдүүд байж магадгүй. Анчин хүүхдүүдтэй амьдарч идэг бас тийм ээ. Ааха. Тэгэж бас үлгэр өрнөж болдог. Тэгсэн чи яасан? Нөгөө дахиад нохоо ир чи хайрлсан уу? Эсвэл дахиад ад үзээд шоолсон уу? Шоолсон. Тэгээ яасан? Хөгөд явуулцсан. Хавар болсон чи яасан гинэ нам нь? Хөшөөд. Оо маш гоё. Маш гоё хүн шувууд ирсэн. За одоо хачуу ярэ. Тэгээ хавар болсон хүн шууд хүрээд ирсэн. Тэгээд дэгдээхэй яасан бэ? Чи хүлдэхгүй байхаа гээд. Тэгээд ганцаараа үйдчихнаас энэ агуу шуунуудыг
таньшуулж үлдээ. Оо за. За багш нь ойлголоо ямар мундаг юм бэ? Ингэсэн те тэр хун шуудыг хараад энэ ямар гоё шууд вэ гэж бодоод юуцэн дөхөөд очисон чинь усан тарсан чи өөрөө яг тэр гоё шууд чи гоё болцсон байсан. За та нар үнэхээр ном сайн уншдаг хүүхдүүд байна. Жинхэнэ найзууд болоод хамтдаа нэс юм уу? Баяр хүргэе. Ямар мундаг юм бэ? Үлгэрийг сайн мэддэж штэ. Энэ зохиолоо бид нар яадаг вэ? Цаашдаа ямар үйл явдал болж болох вэ гэд үргэлжлүүлчихдэг. Одоо томоо гоё хүн шувуу болцсон юм чинь цаашаа юу болох вэ? Би ийм гоё болсон, ийм гоё болсон та нар энийг хараараа гэдэг байгуулдаг. Тэр шоолж исэн бүх шувууд, амтд бүгдээрээ ямар гоё шувуу вэ? Энэ хорвогийн хамгийн сайхан шувуу энэ байна гэж нөгөө нугасны муухай дэгдээхэй бүгдээрээ бахархдаг. Цаашаа яах вэ? Энэ номонд бичээгүүг та нар өөрсдөө бодож олно. Шинэ найзтай болж болох уу? Өөр газар очиж амьдарч болох уу? Болно. Ааха. Энэ гоё шувуу чинь за минийхөөс тий халуун орон руу явж болно. Тэгээ халуун орон руу явж хад замд нь бас гоё үйл явдал тохиолдож болох уу? Болно. Янз бүрийн үйл явдал тохиолдож болно. Аа эсвэл ийм гоё шувуу болсон юм чи гоё сайн үйл хийж болох уу? Болно. Та нар ч одоо том болоод би ийм гоё юм хийнэ гэд ярьдаг ш дандаа тий. Аавда туслана, ээждэ туслана гэд ингэ ярьдаг. Хүмүүс туслана. Тэрэн шиг манай шувуу бас гоё хүн шувуу маань бас олон гоё хүмүүс сайн үйл хийж болох уу? Болно. Өөр яаж болох вэ? Өөр яаж болох вэ? Нам уу юу гэж бодчих вэ? Идэж олно. Хоол олж идэж олно. Өөр жаргалаа энэ өөр яаж болох вэ цааш чонд идүүлчих мэднэ ааха ёстой аймаг ин гитэд чон бас дайрч мэдэн шүү тэгэхэр нь яах вэ тэгэхээр нисээ зүгтаачч магадгүй чоннуудад удаад шинэ ухааны газ байж ахт очиж инччих болох тий болно нэг газар амьдрч болно тэр нь ямар газар амьдрч болох вэ Халуун. Оо тэндэн тэгвэл юу ямар найз нөхөдтэй ямар хүмүүстэй хамт байж болох вэ? Ямар шуудтай? Усантай игээд сэлээд сайхан байх. За тэгэхээр манай хүүхдэд ингэн одоо. Яг өөр өөртөө бодоод нэг нэг зохиол гаргана. Ярин шүү заа ёо. За ингээд одоо тэр зохиолоо энэ цаашаа хайрын зүрэг хийж болох уу? Эсвэл өөр нэг хөөрхөн жижиг нохойтой найзлж болох уу? Та нар ингээд янз бүрээр цааш нь үргэлжлүүлэх гэж шүү дээ энэ номоо. Энэ үлгэрээ трийгээ зурна заяа. Ном унших арга зүй. Хэрвээ та 6 хүртэлх насны хүүхдтэй бол үлгэр уншиж өгөхдөө хүүхдээ өвөр дээрээ суулгаж, халуун дотны уур амьсгал бүрдүүлээд, номоо дэлгэж, түүнийхээ сонирхлыг татах зургийг үзүүлэн ярилцаж, өөрөөр нь идэвхтэй тайлбарлуулж, төвчээртэй хүлээгээрэй. Хүүчин, охин чинь энэ юу вэ? Энэ яаж байна гэдгийг сонирхож асуух хүртэл нь хүлээ. Тэгээд дараа нь ээжээ, ааваа энийг уншаад өгөөч гэж өөрөө гуйх хүртэл нь хүлээ. Энэ бол эхний үе шат. Дараагийн шатууд авирах гэж бүү яар. Ном унших арга зүйн үргэлжлэлийг дараагийн нэвтрүүлгээс үзээрэй. Манай үзэгч хүүхдүүд юу гэж бодож байна? Цаашаа ямар үйл явдал болж болох вэ? Үлгэр маань яаж үргэлжилж болох вэ? Нохотой найзлаад нуугдаж тавуулж олно бас. Сайн найз нь бол. Сайн найз нь болох. Тэр хүүхдүүдийн орон чи байсан бол тих байсан байх тий. Нугасны муухай дэгдээхийг царай муутай гэж шоолоод байгаа тэр амтд байж штэ. Сайлгаад явуулчдаг. Чи байсан бол яг яаж тэр нугасны муухай дэгдээхийг хайрлах вэ? Сайн хандаа дөр тэр нөгөө тоглохгүй, өөр тоглохгүй. Тэрүүндээ зүгээр л найзлна. Юу гэж хэлэх байсан бэ? Нугасны муухай дэгдээхэд сайн найз. Сайн найз шүү гэж хэлэхөө тий. За манай хүүхд зурга зурцсан уу? За ямар зураг зурсан юм үзье. За үлзий сайхан ямар зураг зурв? Энэ айнаас гараад дүрсээ харж байгаа уснтаа. Тэгээ нөгөөтгнүүд нь уснтаа ингээд тоглож байгаа тавтчихад хэлгээ. Тэгээ тэрнээн тэгээ уулнууд нь энэ наран энэ уулн тэгээ матнууд нь ингээд байгаа. За гоё зураг байна. Хүн
гой том хүн болчоод нууранд дүрсээ өөрийгөө толтж байгаа зураг байна. За ийм гой зураг зурсан үлзий сайхандаа баяр хүргэе. За жаргалын зургийг үзье. Нугасны муухай дэгдээхэй найзуудтай гомдоод энэ агуур орчж байгаа. Ааха. Тэгээд энэ өвсөн эдэр зэтгэнэр нь. За энэ үед нугасны муухай дэгдээхэй их гонигтэй байсан байх та тийм жаргалаа. Тийм. За өсөх баярын зургийг үзье. Энд нугас өндгөө дарж байгаа. За нугас өндгөө хайрлаад дэгдээхэй болох гэж дарж байгаа хэсгийн зурсан юм байна тийм ээ. Баяр хүргэе. Одоо би хагарч байгаа үеийг дурж байгаа. Одоо дараа нь хагарч байгаа яг өндөг нь хагараад дэгдээхэй гарч ирж байгаа ангайхаа гарч ирж байгаа зургийн зурх гэж байгаа юм тийм үү? За ирэн чи хандгийн зургийг үзье. Холж байгаа. Дэгдээхэй хоол идэж байгаа зураг юм уу? Ямар хоол идэж байна? Будаагаад. Аа, будаа идэж байгааг зурсан юм уу? За. Намууны зургийг харъя. Би энэ юм нь болохоор цэцэгнүүд энэ мод, энэ наран, энэ шувуунууд нь энэ болохоор хайрын зүрх хийж байгаа. Оо, хайрын зүрх хийж байгааг зурсан юм уу? За, хачууныхаа зургийг үзье. Энэ нөгөө дэгдээхэнүүд ээж их дагаж өвж байгаа энэ хагараагүй нөгөө юу нь? Энэ өвс. Аа, хагараагүй өвснүүд. Харин энэ уулнууд. Хагараагүй өндөг ганцаараа үлдсэн зургийг зурсан юм байна. Энэ зохиол үлгэр маань яаж үргэлжлэж болох вэ гэхээр бид нар өөрсдөө зохиосон шүү дээ, тийм ээ? Тэрийг бүтнээр нь ярих хөхд байна уу? Тэр гэж болоод хөхд гаргаж болоод дэгдээхэй гаргаж болоод. За нэг нэгээр ярих юм нь хөхдөт. Дэгдээхэнүүдээ будаа авчирч өгөө. Тэгээд яг даслах багны өөрцөө өгөө. Тэгээд хайлаж хамгаалаа. Нугасны муухай дэгдээхэн маань том гоё хүн болоод өөрөө бас дахиад өндөгтэй дэгдээхэтэй болоод тэр тэдрийг тижээж байгаа тухай гарах юм байна чиний зохиолд тийм ээ. Муури далавчаараа айлгаад тэгээд нөхрөө унгаацсан. Оо яана. Нөгөө өмнө нь шоолоодсан муурыг тэгчихэж байгаа юм уу тий? Тэгсэн чинь муур юу гэсэн бол? Муур дахиад би ингэхгүй гэж. Аа. Бас өөр амьтдыг шоолохгүй хаха тэр муур. Уучлаарай гэсэн мэн тий? Тий. Тэгээд гаргаж болно. Найд болоод төгдөж бас нуугдаж төглөөд өөрөөдөж төглөөд өөр бүгдөж төглөөд. Ёстой гоё зохиол энэ да наад чинь. Нуга найзуудтайгаа хаалт идэлээд ч буцааж урж ирээ тоглож олно. Тэгээд бас төрсөн өдрийн бэлэн хувааж идэж олно. Хүү ямар гоё юм. Ой бэлэг өгөөд найз тагаа тоглож олно. Нэг хүн нөгөө хундаа ямар бэлэг өгч болох вэ? Нэг хүн нөгөө хундаа айгуу гоё дэгтэн. Айгуу гоё бэлэг өгөн. Нөгөө найз таа дэгтэн өгч олсон. Дэгтэн палаж эднэр үү. Аа нөгөө хайрын зүрх үүсгдэг найз таа титэн өгөх юм уу те? Тий. Аа Өөр бас найз сонгодог төлөөм төлөж болно. Бүр олдлоо та. Тэгээ бас нүгэ дайцтайгаа бас тэр хүн бас тоглож олно. Ааха тоглоод төрсөн өдрөө хамт тэмдэглээд төрсөн өдөр нь хизээ болох вэ? Төрсөн өдөр аа хүүхдийн баяраар олдог. Хүүхдийн баяраар миний төрсөн өдөр аа тийм үү. Энэ дэгдээхэх бол нодны хаврын төрс юм чинь энэ жил нэг нас нь дахиад хавр болонгот болох байх тий. Бас найдтай чихэр өгж олон чихэр. Ер нь хунгууд юу иддэг юм болоо? Хөөхтөө чихэр иддэг юм болоо? Хатхай. Хоол иддэг юм болоо? Иддэггүй шүү дээ. Хагас. Үгүй мүү. Нугасны муухай дэгдээхэ гэдэг энэ үлгэрийг бүгдээрээ ярилцлаа. Аа тэгээд үргэлжлүүлээд зохиолоо. Энэ номон дээр байхгүй хэсгийг манай оролцогчд зохиосон тийм үү үзэгчтэй? Тий. Ямар мундаг зохиолчд вэ? Ийм гоё зохиол бичсэнд нь зохиосонд нь баяр хүргье. Одоо нэг ганц асуулт байна хүүхдүүд ээ. Нугасны муухай дэгдээхэй олон амьтад шоолсон. Чи хизээ нэгэн цагт хин нэгнийг шоолж ийсэн үү? Зин тэгвэл гомддээ. Оо. Эсвэл чамайг хин нэгэн хүн шоолж ийсэн үү? Нэг хүүхэд нөгөө хүүхдээ шоолж байгааг та нар харж ирсэн үү?
Үгүй. А тэгэхээр таны цэцэрлэгийнхэн бүгд хин ч хэнийгэ шоолохгүй гоё эм нэгдэлтэй байдгийн байна гэж огшин ойлгож болох уу? Болно. Харин тэрнийхээ оронд юу гэдэг вэ? Танай ангийнхан хөөх миний найз өнөөдөр ямар гоё харагдаж байна. Чи ямар хөөрх юм бэ гэдэг үү? Чи ямар гоё дуудулдаг юм бэ гэдэг үү? Тэгээ бас ангийнхан шинжлэлээр бас тэр өвний констант үүсч олж Багшаа ангийнхан шинжлэлээр үнсэлчээ болсоо засангоо. Би бэлц бүжгэлсэн. Яг л энэ гоё хүн болсон шүү. Өөрийнхөө ангид бас туулаа алсан. Цагаа туулаа. Хүн Хүн хараад хүмүүс бүгд ямар үзэсгэлэнтэй гоё юм бэ гэж хэлсэн шиг хүмүүс бас та нарыг тэгдэг те дандаа. Ямар хөөрх юм бэ гэдэг. Эндээс энэ үлгэрээс та нарыг юу ойлгосон бэ? Тэгж болохгүй юм байна даа ч гэдэм үү? Эсвэл тэгж яах ёстой хэрэгтэй юм байна даа ч гэдэм үү? Ойлгосон уу юм? Хайхаадаж найзтайгаа гоё тоглож муудалцахгүй муудахгүй гоё гоё хандаж тэгээд дайзачи дургийн яа зурсан бэ гэж хэлж олоо. Энэ үлгэрээс намун нь юу ойлгосон гэж байна? Найзтайгаа муудахгүй гоё тоглох хэрэгтэй гэж ойлгосон гэж байна тийм ээ. Хачуу юу ойлгосон минийх үү? Бусдаа тийм муу хандаж болохгүй. Хөө ямар мундаг юм ойлгод юм бэ? Би таг тэр найзын зургийн зурнгууд энэ ямар гоё зураг юм бэ чи авах уу гэвэл авна тэгээ бас тэгэж олно. Тэгээ бас найзтайгаа тоглож олно. Бас найзтайгаа зургийг яаж зурдгийг зааж олно. Ямар ч гэсэн энэ дэр гарч байгаа тэр муур нохоо энэ шиг муухай харьцахгүй юм байна те? Тий. Тэгээ гоё ярьцж тоглоно. Эндээс үлзий сайхан найзтайгаа их сайхан харьцах хэрэгтэй гэж ойлгосон юм байна. За өсөх хоёр юу ойлгосон минийх вэ энэ үлгэрээс? Яавал сайн хүүхэд гэж ойлгосон? Анжин болж тоглохгүй. Аа минийх чанга гэдэг юу гэсэн? Анжин болж тоглохгүй. Анчин болж тоглохгүй. Хөө ямар мундаг юм ойлгосон юм бэ? Өсөх хоёр яагаад анчин болж тоглож болохгүй гэж ойлгосон болоо? Дэгдээхэйг айлгацсан шүү хүүхдүүд анчин болоод. Тэгэхээр эндээс өсөх хоёр анчин болж тоглоод амтай айлгавал муухай юм байна гэж ойлгосон биз? Урчхан. Аа бас тэгин тий. Тоглоход хүртэл учир байд юм шүү тийм ээ. Тий. Аа ерэн ч хаан дэндээс юу болгсон бэ энэ үлгэрээс? Нэг. О гүнж хан хүү гэж тоглож болох юм байна тий. Тий. Аа. Бас хайрын зүрх хийж олно. Оо зодож модож тоглож болохгүй юм байна. Яаж тоглох хэвтэй ойлгсон бэ? Хайрын зүрх хийж олно. За зөв зөв. Яаж тоглохыг бол та нарыстэ бүгдийн сайн мэддэг юм байна уу тий? Гоё нуугдаж тавч. Нуугдаж тавч алан гоё. Тэгээ бас гоё гүлдэж тоглож аа. Миний хүү энэ үлгэрээс тэгж тоглож болно гэдгийг ойлгосон юм уу тий? Аа. Бас хайлын зүрх хийж олно хоёулаа. Ааха. Энэ үлгэрт нэг нугасны муухай дэгдээхийг царай муутайгээд бусд нь бүгд шоолоод идэг штэ. Ааха. Тий. Энийг чи зөв гэж бодож гинүү? Там балаа гоё хүн болсон. Аа зөв. Ингээд шоолж байгаагийн зөв гэж бодож байгаа хүмүүс байгаа мó? Буруу. Ааха. Буруу гэж бодсноо бүгд те? Та нар яг гэвэл хүнийг шоолдоггүй хүмүүс учраас тийм ээ? Тий. За зөв. Тэрийг ойлгосон. За манай хүмүүс энэ үлгэр уншаад өөр өөрсдихөө их олон зүйлийг ойлгосон байна аа. Яаж тоглол зөв юм? Хүнтэй яаж харьцуул зөв юм? Найзтайгаа найзыгаа яаж тийм ээ сайн сайхнаар хэлж үерхэж нөхрөх үү аа тэгээд бусдыг шоолвол их муухай байдгийм байна. Найзыгаа шоолж алахгүй. Аа ээжийн тэгвэл загнаа дуулна. Тэгээ бас дүү ахаа задж болохгүй ихчээ задж болохгүй дүүгээч задж болохгүй. Тэгээд цэцэг тасж болохгүй. Цэцэг таслал ойлон тэр цэцэг. За ер нь бол аав ээжигээ болоод бусад хүмүүсийг дандаа хүндэлж яах хэрэгтэй юм байна. За бүх юмыг хайрлаж яах хэрэгтэй юм байна тийм ээ. Мэдээсээ амтай. Бадаг ерөөсөө хугнаж болохгүй. Бадан дээр алим байдаг уурдаг. Алимч хүний бид сайн лоо өдөр алгадаг нүдний хараа цай шүдэн цай. Байцаа бөөр моор цэвэрлдэг. Тэгэхээр бидний эргэн тойронд байгаа бүхэл юмс их гоё юм байна тийм ээ. Тий. Хэрэгтэй юм байна бид нарт. Тийм учраас бүгдийг хайрладаг юм байна шүү дээ та нар.
За ингээд нугасны муухай дэгдээхэй зохиолоо их амжилттай үргэлжлүүлэн зохиосон энэ үлгэрийнхэн тухай багштайгаа хамтаас ярилцсан хүүхдүүдтэй энэ гоё номыг бэлэг болгож өгч байгаа. Тэгэхээр дэлхийн сонгодог үлгэрүүд энэ дэлхий дээр байдаг олон сая хүүхдүүд уншдаг. Эндээс их сайн сайхан зүйлийг ойлгож авдаг юм хамгийн гоё үлгэрүүдийн ном байна. За энэ нугасны муухай дэгдээхэй үлгэр нь байна. Ингээд энэ номыг хүүхдүүдтэй бэлэглэе. Боловсрол шинжлэх ухааны яамнаас манай нэвтрүүлэгтэй хамтран хэрэгжүүлж буй ном хөтөлбөрийн хүрээнд бид хүүхдийг яаж номонд дуртай болгох вэ? Хүүхдэд хэрхэн яаж ном уншиж өгөх вэ? Хүүхдийн ертөнцид ноёлож байдаг тоглоомын орон зай, телевиз, хүүхдийн кино, компьютер тоглоом, гар утас, кипер ертөнц, томчуудыг дагаж хүлэн зөвшөөрөх орон зай зэргийг хэрхэн яаж номын гэрэл гэгээгээр орлуулж болох вэ гэсэн шин хандлага, шин хэрэгцээнд зориулан дараах мэдээлэл зөвлөгөө ном унших, ном уншиж өгөх арга зүй, дадал хөвшлийн талаарх шин мэдлэгийг хүргэж байгаа юм. Хэрвээ та сургуулийн өмнөх насны жаахан хөөрхөн хүүтэй, жаахан хөөрхөн охинтой бол тэднийхээ нэг өдрийн амьдралыг зургаар илэрхийлээд үзээрэй. Хайртай бяцхан үр тань амьдралын ямар ямар замаар хаашаа хэрхэн яаж очиж, очисон газраа юу юу хийж байна вэ? Яг одоо манай нэвтрүүлэгтэй хамт зураад үзээрэй. Зүгээр игнүүлэн бичсэн ч болно. Өглөө босоод та хайрт бяцхан үртэйгээ хамт хийдэг ажлуудаа бод, хайрт үрдээ юу юу гэж хэлдэгээ сана. Та мэдээж хамгийн сайн аав, хамгийн сайн ээж байгаа. Өглөөний минь миний инхри жаахан охин. Эсвэл эрх танхил үр минь ээ. Хайрт охин минь, хөөрхөн хүү минь гэж хэлдэг л үсттэй. Тэдэн рүүгээ инээмсэглсэн харцаар хайраан өгдөг байх. Дараа нь харин цонхоо жоохон нээж, өрөөнд цэвраагаар оруулаад, уянгалаг сайхан хөгжим сонсгодог байх. Магадгүй орон дотроо тэдэнтэйгээ жаахан эрхлэн наадаарай. Хоёр хөөрхөн хөлийг нь үнсэж, инхри жаахан гарыг наатгаж, ингэртийн тэврэн инх амгалан баяр жаргал хайрыг мэдрүүлдэг. Хорвоо тосгүй инээдийг нь сонсон өөрөө ч бас жаргадаг байх. Энэ бол таны нэг өдрийн тань ажлын эрч хүч шүү дээ. Тэгээд ямар нэгэн хөгжилтэй адал явдал аль эсвэл дуртай зүйлийн талаар яриа өрнүүлдэг байх. Ийхүү өглөөний мэд гэж бусдтайгаа инээмсэглэн мэдлэхийг өөр өөрөн үлгэрлэн үзүүлж сургаж өгдөө гэдэгт итгэж байна. Энэ бүхний араас мэдээж өглөөний угааллага, ор дэрийн хурааж цэгцлэх, унд цагаан уух, тэгээд ажил цэцэрлэгийн зам эхэлдэг биз. Өдөржин хамтдаа байж чаддаг бол тэр үедээ инхри үрстэй ном уншиж өгдөг үү? Эсвэл тэднийгээ дагуулад ямар нэгэн номын дэлгүүрээр явдаг байх л да. Номын ертөнц бол таны хүүхдийн алхаж орох хамгийн ариун гэгээн ертөнц. Тэндээс таны хүүхэд энэ хорвоо дээр баяр жаргалтай амьдрах бүхий л сайн сайхныг олно. Та Улаанбаатар хотод эсвэл өөрийн амьдарч буй хот суйранда хідэн номын дэлгүүр, номын сан байдаг гэдгийг. Тэндээс хамгийн олон сайхан номтой дэлгүүр, хамгийн олон сайхан номтой, хамгийн сайхан орчинтой номын сан хаана байдгийг. Номын дэлгүүрт хүүхдийн ямар ямар номнууд шинээр ирсэн, шинээр хийгдсэн гэдгийг мэдээж мэдчихэе. Инхри үрсэд тань хамгийн хэрэгтэй зүйл болохоор тэр шүү дээ. Яагад гэвэл таны амьдралын утга учир баяр жаргал болсон бяцхан үрсэд тань сэтгэл оюуны цэник болох чухал зүйл ном шүү дээ. Харин охиноо, хүүгээ цэцэрлэгт нь хүргэж өгдөг бол тэнд өдөржингөө таны бяцхан үрс юу хийж, юу сурч байдгийг, мөн ямар ном уншиж, ямар ухаарлыг олж байдгийг оройн очиж авахтаа асууж мэддэг гэдэгт эргэлзэхгүй байна. Та хүүхдээсээ өнөөдөр юу сурав, ямар гоё ном үзв, ямар зураг зурав, ямар шүлэг дуу сурав гэд олон сайхан асуулт тавьж хөгжөлтөө яриа өрнүүлдэг байж таараа. Гэртээ харж очисныхоо дараа харин инхри алга үрэ ингэртэй тэмэрч өвөр дээрэн суулгаад сонсох дуртай үлгэр, хамгийн их үзэх дуртай зурагтай ном, хамгийн дуртай амьдтийнх нь эсвэл хамгийн хайртай тоглоомынх нь тухай адал явдлаар дүүрэн үлгэр домог ярьж уншиж өгдөг биз дээ.
ихэнхдээ хамтран ярилцаж ихэл хөгжилтэй байдаг байхдаа. Тиймээс танах гэдэг айл хүүхдийн номоор дүүрэн номын полктой нэгэн сайхан гигэн өрх гэр байхдаа. Таны хайрт хүү инхри охин тань өөртөө ихтэй сэргэлэн цаваа үг хэлн хурц сэтгэл сайтай хүн болж номон дуртай нэгэн болж өснө төрнөж байгаа биз. Өөрийн тань нүдэн дээр маш сайхан үзэсгэлэнтэй цэцэг ургаж байна гэд төсөөлөд үзтээ. Гэхдээ тэр цэцгийн зүрх сэтгэл нь ариун гигэн номын буйнаар дүүрэн. Тарих оюун нь ариун гигэн номын мэрэгэн санаагаар дүүрэн байна гэд боддоо. Та ингэж хүүхдээ номон дойрхон өсгөж байгаа да. Өөрөөрө бахархах болно. Таны хүү, таны охин Монголын ирээдүйг сайн сайхнаар цогцлох гайхамшигт нэгэн болж өсөж байна. Номын ертөнцийн үүд хаалгыг үрсийнхээ оюун сэтгэлгээнд нээж өгсөн эрхэм танд баярлалаа. Эрхэм үзэгчдээ дараагийн хуудас нэвтрүүлэг боловсрол шинжилгээ ухааны яам хамтран хэрэгжүүлж байгаа ном хөтөлбөрийн хүрээндх сургуулийн өмнөх боловсролын насныхан зориулсан тусгай дугаарын маань 3 дахь дугаар ийхүү өндрөлж байна. За энэ удаагийн дугаараар бид дэлхийн хүүхдийн зохиолчдын хаан Андерсны Нугасны муухай дэгдээхэй хэмээх зохиолыг уншиж ярилцаж энэхүү зохиолыг үлгэрийг бас үргэлжлүүлэн зохиолоо хүүхдүүд маань. Тэгэхээр эндээс аавчуд маань харж байгаа хүүхдийг бид өмнөх дугаараарч бид харсан хүүхдийг бид жижиг гэж голж болохгүй юм байна. Энд дагуу их ертөнц байна. Хүүхдүүдэд мэдэхгүй юм байхгүй байгааг бас аавчуд маань өнөдр харж байгаа. Тэгэхээр энэ үлгэрээс ойлгож ухаарч дараагийн хуудсыг үргэлжлүүлэн бичлээ. Хүүхдүүд маань бас бүгдээрээ сая ойлголоо. Эргэн тойрны бүхэл юм бүгдээрээ сайхан юм байна. Эргэн тойрондоо бүхэл юм бүгдээрээ бидэнд хэрэгтэй юм байна. Мод хүртэл, цэцэг хүртэл бүгд амтай юм байна. Тийм учраас бүх юмыг хайрлаж явах хэрэгтэй юм байна. Оо, хайрлаж хамгаалах хэрэгтэй юм байна. Бидний эргэн тойрондох бүх юм сайхан, бүх юм хөөрхөн, бүх юм амтай. Тийм учраас бид бүгдийг хайрлаж хамгаалж явах хэрэгтэй гэж хүүхдүүд маань хэлж байна. Үнэхээр хүүхдийн энэ ариун цагаан сэтгэлээс амьдралын сайн сайхан бүхэн ундран гарах ийм сайхан сэжмэн байна. Тэгэхээр хүүхдүүдийнхээ энэ их бүгдийг хайрладаг сэтгэлийг бүгдийг сонирхдаг сониучхан занг бүхнийг гэгээлгээр хардаг энэ сайхан итгэл сэтгэлийг энэ чигт нь хөгжүүлье аавчудаа. Энэ чигт нь аз жаргалын сайхан эрэлчтэн төлөвшүүлэн хөгжүүлье. За ингээд амжилт хүсье. Бүгдээрээ бибиэн хизээч шоолохгүйгээр хизээч бибиэн гомдоохгүйгээр дандаа нэгнийхээ сайн сайхныг олж харж хайрлж хамтдаа гоё амьдарцгаая. Тэх хүүхдүүдээ.